Өглөөний мэнд, өдрийн мэнд, Орой минь. За өнөөдрийн бичлэгээрээ бүгдээрээ одоо шинэ жилээр би хийж чадаагүй юм чинь ядахтаа өнөөдөр бүгдээрээ юм иднэ. За өгч. Энийг энэс эхлэе. Би хоёр юм авсан. Эхэлж эхнийх нь энэ. Би энэ юмнууд харуулахгүй тань. Тэгэхгүй бол нэг юм юу гэдэг лээ би тийм тийм юмнууд гардаг. За энийг нэгэ би задлж чаддаггүй. За задлц. Энэ ийм ийм энэ дотор бичээ. Энэ дотор юм. Өнөөдөр бичлэг дээр маань манай дүү тусалж байгаа. За байж өдөр. Ингэж Энэ дээр ингээд тогтноо тогтчих. Тэгвэл энэ дээр тогтоогоос авалгүй тогтчих. Oh my god. Oh my god. Мм. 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 Нүхэн таруулъя. Нэг тал харж байна уу? Яаж байгаарай. Одоо энэ доорс энэ шоколадтай нэг тал нь одоо энэ сат 40 гэх юм уу. Харагдахгүй байх юм гэсэн. За за бүгдээ энийгээ нэг сат юм аа. Нэг шиг гэдэг чи. За байж байгаа юм манайхаа. За тэгэхээр энэ ийм одоо сат одоо энэ харт. Энэ үүрмэг гэх юм уу? Зарим хүн дээр ингээд тасгадаг ш. Энэ бичэнэ. Одоо шоколадн дээр ингээд дүүрлээ. Мэ дээр зүсэг. Э. Мм, гоё юм. За би дараагийнхаа юмыг авдрий. За холд. За. Ийм юм авсан. За. Одоо бүгд тэр уутын задлыг уутын задлаачгүй явж байгаа ш. Цаашаа. За би задлж аваад зя. Зя энэ юм да. Яа дүү харуулахгүй аваа гэхээр яг ингэсэнгүү дүүгээ танилцуулаагүй гэж бичлэгэндээ ингээ ингээ орууллаа марууллаа гэж биччих байх гэж санаа зовоод дараагийн тэгээд оролцуулаагүй шүү. Дараагийн бичлэг дээрээ дүүгээ танилцуулъя. За эхэлж манай дүү цаана. За хэдийн тоог сонгох вэ? За 8-ын тоог сонгосон гэж. Үзэгч нарт маань харуулъя. За өгч. Хоёулаа хамт болъё заа юу. 8 тоо энэ шүү. Яг энэ нүдэн дээр. Оо за манай үзэгч нарт харуулчих уу. За 8-ын тоохоос ийм нэг чиглээд ийм юм гарч ирлээ. Бүгдэнд нь барагдаж шүү. За тэгээд бүгд за байж арай. Би нэг юм харуул би нэг хэдэн тоогоо тэгээд байгаа. Энэ одоо энэ ингээд одоо би 6-гийн тоо миний азийн тоо 6 болохоор би 6-гийн тоог одоо сугалнаа. Бүгдэнд нь чиглээд байгаа юм шүү. Шоколад байвал шал юм юм өнгөө тэгээд авсан борсоор. Шоколад энэ тэгэхээр. Одоо яах вэ? Одоо энэ удаад ийм ийм сая өөр хэлбэртэйсэн. Одоо ийм ийм хэлбэртэй. Иймэрхүү жоохон ийм бөөр хитүүчих юм уу ийм. Аа гоё юм байна. За чи. За хэдийн тоог вэ? Хэлээрэй. Ангид 10-ыг гинэ. 10-ын тоог суулгах юм бэ? 10-ын тоог залах юм бэ? Тэгэхэд өөр хэлбэртэй шоколад байна. Мм. Одоо кенди. Кендиний дүрстэй. А ингээ гараад ирэх юм шиг кенди. Аа, ард нь өөр өөр дүрстэй юм. За би одоо би нэг нэгийн тоог задлана. Нэг энэ дээр. Нэгийн тоо энэ дээр байна. Энэ усан дээр нэг. Энэ усан дээр нэг. Нэгийн тоо байна. Өө зүг. Гацуур модны хэлбэртэй юм байна. Гацуур мод. За. Одоо идэхгүйгээр зүгээр харуулаа харуулаа яваад идэх үү? Бичлэгнийхаа дараа идэ бид нар. Тэгэхгүй л арай л. Дуулна. За хэд яа? 21. 21-ийг манай дүү гэх юм байна. Энэ 24-тэй. Алталт нь стикер болох юм байна. Ийм нэг Дахиад гацуур модтой ч гэх юм уу. А энэ гацуур модтойс энэ илүү өөр дүрсэн. А байшаа. Нөө нэг ингэ шоколад хийсэн байшаа юм. А би хамгийн сүүлийнх нь 24-ыг. Яг 24 энтэй. Тэнгүүд 24-ийг хамгийн сүүлийнх нь сонгоно би. Яа яа яа. Оо. Нөгөө нэг хүүхдийн нөгөө нэг морь. Хүүхд ундаг морь гарч ирлээ. За чи хийдэг. За би харъя. Таамнуудыг. За хийдэг. Би 23 23 гинэ. За хайда 23 тооны. Энэ доор нь тооноо шүү дээ. Дүүбт энэ 20 энэ 23 тооны. За манай дүү харъя. Манай дүү. Энийг хоёр энэ бэлүү юм байна. Энийг чинь бид хоёр чинь нэг дэлгүүр очиж авсан. Дэлгүүрээс бүр зорж очиж авсан. Тэ? Тэгэнгүүт одоо би хэдийг тоог суудлаа? Би 12-ыг суудлаа. Үгүй 10-ыг өөрийнх нь насаар. Би 10-ыг суулсан. 10-ыг суулсан. 10-ын тоо хана. Энд байхгүй, энд байхгүй, энд байхгүй, энд байхгүй, энд байхгүй, байхгүй, энд байхгүй. Үгүй, чи 10 10 байхгүй, 10. Санта. Нэгсэн байхгүй байна. За тэгвэл би зүгээр л 12-ыг л сонгочих зүгээр. Оо энэ ийм нэг ямдан ч гэх юм уу ийм. Ийм дүрс гарчлаа. За чи хийдэг. Тэр 7 7-гийн 5 гинэ. 7. Энд. 7. Энд. 10-ыг чи сугалахгүй шүү харсан юм ч гэсэн. Би сугалсан заа юу. Тэг тогтсон юм аа. За. Оо. Энэ нэг цасан хүн ч гэх юм уу иймэрхүү ийм дүрс гарч ирлээ. Ой, үгүй байж л та. Ямар өлийн цаашаа ой. Бүр ойрцсон сууж идэг байс зүгээр. За би 25. Яг 25 суулъя. Яг 25 гэсэн чи яг энэ нүдэнийг нь огтлж идэг байсан. Би зүгээр хоёр энэ бид хоёр зүгээр нүдийг нь огтлж идэг байсан. Оо. Энэ цамц. Энэ цамц гарч ирлээ. Энэ цамц. За чи идэг яа. Харъя. За, цац цац цац. Чи яагаад вэ? 22 цуу. 22 гинэ. За 22 хана. Аа за шууд хатсан юм уу? За. За. Оо, ийм лайк гэх юм уу ийм нэг сонир хэлбэртэй нэг дүрс гарч ирлээ. За одоо миний ээлж. За би 9-ийг би 9-ийг сугална. Оо. Ийм нэг дүрс гарч ирлээ юм. Жохоо сонин хэлбэртэй юм байна. Гэтэ яах вэ? Санта үний толгой шиг юм бэ? За мэ. За чи хэдийг яа? 11 цуу. 11 гинэ. 11. Ой. Абэ. Нэг жигм. Оо нөгөө нэг энэ нөгөө шинэ жилээр хийж идэг нөгөө жигэмэг байна. Би 2-ын тог сугалнаа. 2. Оо энэ нэг нар шиг ийм хэлбэртэй юм байна. Ийм хэлбэртэй юм байна. За чи 3-ыг сугалнаа. 3. Шууд хамгаахгүй дээр 3 өгдөг. За. Оо надтай адилхан дүрс дахиад гараад ирлээ. Энэ би 2-ыг сугалсан шүү дээ. Энэ хоёртой адилхан юм бэ. За тэгэнгүүт одоо адилхан бас дүрс гараад ирлээ. Одоо миний ээлж тэгээд 4-ыг одоо би 4-ыг би 4-ыг одоо сугалнаа. Оо үнэ гэх юм уу? Үнэний хэлбэр үү? Энэ үнэний хэлбэр үү? Үгүй юу? За хамаагүй. За чи хэлээ. 5 сугаллаа. 5. Ард нь бас хөөх хөөх юмнууд байт юм байна. Бид хоёр хүүхд Сар юм шиг байна. Тийм юм шиг байна. Сар юм шиг байна энэ. Сар. За одоо миний хэлж 14-ийг сугалъя. 14-ийг сугалъя. Та нар нэрээ сайн subscribe дараарай. Тэгэхгүй надад subscribe баг болохоор би ойр ойр хамжтгийж чадахгүй жоохон хэцүүдэд байна. Ийм хөөрхөн муурны хэлбэртэй гараад ирлээ. За. Би энэ бичлэгийг их хичээж хийж байгаа. Эхэлж юм юмаа олно, дараа нь баахан л юм хийж байгаа дөө ер нь бол. За, баахан ч гэж. Хөө Энэ ийм удаа эрмэх бичлэг чи зангаас юм шиг юм байна. Эрмэхийн нөө нэг хаалган дээр тавьдаг нөгөө зэнгээ биш. За, би 10 одоо ихтгэл үлдэж. Хэд гэж 17, 21, 18, 13, 19 гэсэн сонголтууд байна. За, би тэгэхээр 18-ыг сонголоо би. Үу, жоохон ийм сөнөө ийм хэлбэрт гарч ирлээ. Нөгөө нэг том нөгөө нэг зургангууд ингээ нүүрлэн 21-ийг юм ингээ тэгдэг. Тэр шар гэж. 21 гэж байна. Оо. 21 дээр ийм нэг нөө нэг адилхан юм байшин гарч ирж байна. Алин дээр байшин байлаа. За, олох гэж хэцүү тийм ээ. За, миний ээж. Одоо би тэгэхээр 16-г суулна. 16-г. Үу. Ийм нэг од шиг гэх юм уу, ийм дүрс гарч ирлээ. За. Одоо хар одоо чи 10 гарч 19, 17, 10, 13 гэсэн 3 л үлдчих. 3 шүү. 19-ийг суулнаа. 19. Окей. Нөө нэг оймс гараад ирлээ. Энэ оймс гараад ирлээ. За, тэгэхээр одоо би 17 юу, 13 юу гэсэн хоёр сонголт байна. Тэгэхээр би 13-ыг сонгоно. Их гоё 13 гэдэг сонголт чинь бас гоё шүү. 13-ын доо бас гоё шүү. Амар хэлдэг. Амар хэлдэг. Би үнэ үнэ амар хэлдэг. За, байж, би нэг онгойлгоч. Би эхлүүлээгүй байж. За, миний хаас бол бэлэг гарч ирсэн. Миний хаас бэлэг, ийм бэлэг гарч ирсэн. Манай дүүгийнхаас бол ийм байшин гарч ирсэн. За, энэ бичлэгийг жоохон харуулж чадсангүй уучлаарай. За, тэгээд за байж байгаарай. Бүгднийг ингээ онгойлгох одоо ийм харагдчих байна. За, одоо энэ дээр нэг задалдаг юм аахгүй. Энийг бүгдээрээ задлаад юу вэ юм яах юм бэ? Харъя. Бос энэ задлах гэсэн бүр зориулсан байж авахгүй. Тэгмүүд нь дүүг дээр холгоо ингээ задламар санагддаг. Үү, ардаа нэг бүрхэн дурмтай ард нь нэргсэн юм байна. Өө. Заач. Заач. Oh my God. Энэ доор нь бас юм задлах. Байна. За, байж би энэ учрыг олчоод тэгээ яри. Энэ олчлаа. За, ийм их юмтай байна. За, артхыг харуулъя. Ийм юм байна. Артх нь ийм олон ийм стикер, үгүй, ийм зургуудтай юм хөөрхөн. Тэснэр ийм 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 тэг ингээд ийм, за, ингээд шууд харуулж. Ийм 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 ингээд ийм зургуудтай байна. За. Тэгээд шоколад бол их юм байна. Хоёр зарим нь идсэн. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Өнөөдрийн бичлэг дуустал үзсэн. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр bye. Баяртай, сайхан дээрээ.